Миний бие 45 хоногийн дотор одоо өөрийнхөө дотоод сэтгэл мөн чанараа бүгдийг шавхаж өнөөдөр 45 хоногийн дараа ийм биеийг бүтээж чадлаа. Өөрөө өөрийгөө ялан дийлж чадлаа. Намайг дэмжих юм бол лайк хийгээрэй, шеэр хийгээрэй. За, тэгээд 45 хоногийн турш хонгор золон ийм өөрчлөлтийг гаргасан байна. Өнөөдрийн байдлаар би яг 100% бүр өөрийнхөө өөрчилж чадсан байна. Одоо та бүхний минь дэмжлэг хэрэгтэй байна. Бүгдээрээ лайк, шеэр намайг дэмжээрэй. 45 хоногийн хугацаанд бид нар үр дүнгээ үзсэн гээд байж байна. Тэгээд намайг дэмжээрэй. TV8 Mongolia албан ёсны пэйж хуудасаар нь намайг дэмжиж лайк, шеэр хийгээрэй. Баярлалаа. За, ингээд одоо санал хураалт маань эхэлж байна. Та бүхэн намайг дэмжээрэй. Би ямар ч байсан өөрийнхөө хэмжээнд өөрчлөлтийг чадлаараа хичээгээд авчирсан байгаа. Тэгэхээр та бүхний нэг коммент, нэг лайк чинь маш чухал шүү. Тэгээд намайг дэмжиж хамт байсан та бүхэндээ баярлалаа. Лайк, шеэр хийгээрэй. Хайртай шүү. За, ингээд 45 хоногийн хугацаанд 40 насныхаагаа, за бараг 45 насныхаагаа төлөөлж 85 кг-аас одоо 13 14 кг-ийг хасаж одоо өрсөлдлөө. Би өөртөө ч гэсэн бас өөрийгөө сайн байлаа гэж хэлмээр байна. Тэгээд намайг дэмжээрэй. Лайк, шеэр. 45 хоногийн хугацаанд миний хувьд чадлаараа хичээлээ. Та бүхэн маань намайг дэмжээрэй. Санал хураалтын оноо бол бид нарт маш чухал. Тийм болохоор дэмжээрэй. Гуйж шүү миний фэнүүдээ. Цахим санал хураалт эхэллээ. Үзэгч та TV8 Mongolia Facebook хуудсаар зочилж дэмжиж буй оролцогчдоо яг одоо саналаа өгөөрэй. Сошиал санал хураалтаар хамгийн их реакшн, хамгийн их шеэр, хамгийн их сэтгэгдэл цуглуулж чадсан оролцогч хамгийн өндөр оноог авах болно. Санал хураалт энэ мөчөөс эхэлж 5 дугаар сарын 20-ны 21 цаг хүртэл 24 цагийн хугацаанд явагдана. Таны хувьд 45 хоногийн хугацаанд биедээ хамгийн их өөрчлөлт гаргаж чадсан оролцогч хэн бэ?